Удаан үргэлжилсэн дараа тэнгэр сарын дараач дараач сэлэмсэнгүй яагаад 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 хараа залуу насны төрөө гарахгүйгээр даран үргэлж ингэж гайхан гайхан гайхан. Би доромжлуулж олонний болж охин тоглож шүдний хог болж халамжуулж хөл дээрээ босч хортой юм ууж билэг хүч бэлэгдэшгүй бэлэгдтэл ирж ирсэн тэндээс ирсэн битүү манаг сэрэгжтэл тэр газрын би эргэж ирсэн бүхнээ алдсан ч нүдэн гар хүчээ алдсан ч отхон бол бүхнийг ялан арчин гарсан болохоор арлин болчингол гарчиг тайван эхлүүлдэг өдөр болгон нэвшүүлэг дотор бодож байгаа бүхнээ хөгжимтэй би эвлүүлдэг бол эсвэл харандаа тас отхон гарандаа шүүрч аваад дэвтэр дээрээ бичирч эхэлнэ шарандаа сэтгэл хөдлөл авчирна онгор сүл холбод би оноход өмнө сонсох эхний оноход боломж нэгэн энэ том хотод гэнэт гэнэт тод цагаан гэрэл гэрлүүгийн хурдаар хурдхан олж явахын эрхэнд барьж явахын даван гэнэт нүгэн нүрэгч харанхуйлан эмнэлгийн оронд намайг ах минь хараад байсан. Удаан үргэлжилсэн дараа тэнгэр сарын дараач дараач сэлэмсэнгүй яагаад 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 хараа залуу насны төрөө гарахгүйгээр даран даран үргэлж ингэж гайхан гайхан гайхан. Эргээд харахад шийтгэл юм шиг тэмхэн төвчин дийлэг гарсан эндээс гараад хийх гэж бодсон хийх гэж төрсөн зүйлээ олсон энэ бол хөгжим. Надад ирч хүч өгөөч юучгүй өнгөрч байсан хоосон орон цайг минь өгөөч. Амьдрал надаар баажигнахад яаж ич байгаа тэр чүлтэн амьсгал байхад заавал сонсно хаахаж бэлдэн би хүртэн заавал хүртэн зам минь хэцүү байсан ч даван туулаад бол минь өөртөө хамгаас илүү сайхан.